Эхлэе. За бэлнэ. Бэлэн. За юу цаа манайха Болтод хоёрын подкастын шинэ дугаар эхлэхэд ийхүү бэлэн болсон байна. За өнөөдөр бид хоёрын сонгож авсан сэдв юу вэ гэвэл бид одоо дэлхийд эхний байлдан дагуулж буй хипхоп гэдэг жанрын тухай маш сайхан эхнээс нь өнөөдрийг одоо хүртэл хийгээд ярилцах болно. За яг одоо хүртэл хийх биш л те ерөнхий энэ маш том жанрын одоо түүхэнд одоо хувьцал авч ирсэн маш эргэлтийн цэгүүд ч гэдэг юм уу зайлшгүй дурдах ёстой эсвүүдийг бид тэр өнөөдөр маш хураангүйгээр хэд их нуршихгүйгээр тэгтээ бас чухал зүйлүүдийг аль болох гээхгүйгээр ярилцах гэж байна. За тэгээд энэ сэдвийг нь болохоор Болтман санал болгоод бид хоёр ингээд тохиролцоод хийхэр болсон байгаа. За яагаад болдоо хипхоп гэдэг сэдвийг сонирхсан бэ? За сонирхсан бэ ч юу яг зүгээр хипхоп ч юм тэгээд одоо яг л бид нартай яг бараг зэрэг өсөд байгаа тийм тэгсэн мөртлөө бүгд мэддэг амар том бүртлөө бас мэдэхгүй зүйл нь амар их байгаа юм шиг санагдаад байсан л та. Тэгээд явцдаа би яг хипхопыг янз янз юм сонирхоо явж байдаг болохоор яагаад ийм юм бол гэж судлаад ирсэн чинь бүр амар сонирхолтой санагдаад нөгөө нэг юмнууд чинь ингээд фазл эвлж байгаа юм шиг тийм нэг мэдрэмж авсан байхгүй. Тэгээд энийг хоёлаа тэгвэл ярил л да гэж санал болгосон. Тэгээд би бас санал болгосондоо амар таатай гоё санагдчихж байгаа. За тэгээд мөглөөгөөсөө би бас хипхопын тухай хипхоп гэд хэлэхэд ер нь манай мөглөөд юу бодогч чана. За хипхоп гэхээр ерөөсөө хамгийн анх нэг тийм кул гэсэн ойлголт байсан л да. Одоо гудамжинд одоо манай ах нар л аливжээ хипхоп гэсэн зүйлийг чинь өөрсдийнхээ амьдралын стил лайфстайл болгоцсон байгаа шүү дээ. Ухаан ороход л угаасаа хипхоп гэдэг зүйл чинь амар гоё зүйл шүү дээ. Тэ кул мөл ийм ховц өмсөөч тэ тийм байсан. Тэгэл угаасаа бүр ингээд хамгийн анх амьдралдаа сонсон дуу л одоо жишээ нь дижиталын чамдаа байх жишээ нэ. Хипхоп доо шүү дээ. Манай өөрсдийн нөө хайрын хипхоп гэдэг шиг замартаач хипхоп юм чинь хипхоп доо. Тэгээ өөрсдийн мэдээлгүй хипхоп гэдэг зүйлтэй л зэрэгцээл өссөн л байгаа юм л да. За тэгээд хипхоп гэдэг зүйлийн хамгийн том нь одоо юу гэдэг Tupac Shakur гэл ялчгүй тэрийг сонирхолоо өөрөө би анх амар сонсоол дуунууд нь яагаад гоё юм хүмүүс яагаад гоё гэдэг юм бол гээл судалж модлаад маш их явдаг байсан. Тийм болохоор надаа энэ сэдвийн талаар ярилцъя гэхээр аюу гой санагдсан. Тэгээд энтэй холбоотой зүйлүүдийг ч би ингээд өөрийн ухамсаргүйгээр ингээд ухаа судлаа сууж яадаг гэдэг ч юм уу тий. Энтэй одоо хипхопын төлөөллүүдийн биопик маш алдартай кинонууд, чанартай кинонууд зөндөөдөг би одоо бүгдийг нь үзчихсэн. Тэгээ нэг тийм кино үзчихээр тэр зүйлийнх нь аргыг нь ингээд судлаа алсуумаар санагдаад байдаг. Тэнгүүд одоо хожмон ингээд хоёулаа нэг подкаст хийх байсан юм байна л да. Чамайг яг ингээд нөгөө дижиталын чамдаа гэж хэлсэн чинь шууд клип санаанд ороод тархиа угаалгачлаа. Би бол энэ асуултыг ярьж байхдаа асууж байхдаа юу бодсон бэхээр Ванкушийн нөгөө хүүдийг бодсон байхгүй юу? Яг л жинхэнэ хипхоп нэг юм байдгийн байна да гэсэн нэг тийм шууд толгойд бууж исэн санагдчихээн. Тухайн үед мэдгүй би 5 4-р 3-р анги байсан юм бол айгу жоохон байсан санагдчихээн. Тэгтээ ингээд зүг чи нэг арай жоохон болохоор арай сүүл шин юм яриад байна. За ямар ч байсан тэгвэл хоёлаа юу яа. Үнсэн сэдвтэ оръё. Ямар ч хипхоп царайгүй хоёр нөхөр хипхопын тухай ярилцах гэж байна. За тэгээд энэ чи бол магадгүй. За чи бас өөрийгөө хипхоп. За ингээд хоёулаа эхлэхээс өмнө нэг зүйлийг үзэгч нартай хэлэх хэрэгтэй. Хипхоп гэдэг чинь өөрөө маш том сэдв. Тэгээ юу гэдэг нь одоо хипхопын зүгээр нэг төлөөлөл аль нэг үеийг л ярихад тэгээ аль нэг үеийг нь зүгээр нэгэн хүнийг дурдахад бас маш их зүйлийг дурдах шаардлагатай хэлэх шаардлагатай болно. Гэхдээ мэдээж энэ өнөөдрийн хийж байгаа контент минь хипхопын ерөнхий үүсэл хөгжил, хипхопын юу төлөөлтний ямар эргэлтийн зэгүүдтэй зайлшгүй дурдах ёстой зүйлүүд байдгийг гэдэг зүйлүүдийг ярина. Одоо бид нар нэг бүрчлэн детальтай ярил одоо маш их том нэгэн контент бүр яагаад ч хүрэхгүй тийм болохоор та нар тэрийг сайн ойлгоорой. Тэгээд бид хоёр товч бөгөөд ойлгомжтой байхыг айлуулах илүү хичээж ярина. За тэгээд бид хоёр ерөнхий 10 гаруй сэдв бэлдсэн байгаа. Тэгээд за мэдээж амлах нь болохоор сонирхолтой байх болно гэдгийг бол би бол 100% бараг хэлж чадна гэж бас бодоод байна. За ингээ хоёлаа үнцэн ярианд оръё. За энэ бүх асуултын хариултыг мэдхийн тулд хоёлаа болохоор цаг хугацаараа аялах хэрэгтэй болно. За тэгвэл хоёлаа 1970-ад он руу буцнаа. Жөрөөрөө за цаг хугацааны машиндаа бид хоёр суугаад 1970-ад оны Нью-Йорк хотын Брункс дүүрэгт ирсэн байна. За гэхдээ энд одоо бидний мэддэг нөгөө л нэг гоёмсог одоо Нью-Йорк гэж гэдэг юм уу тэр төсөөллөөс шал өөр харин ядуурл гинт хэрэг за
галт төмөр гарсан ер нь бараг л там гэж тодорхойлж болохоор тийм хэцүү амьдралд байгаа. За тэгээд уг нь Брункс анханасаа ийм ядуусын хороолол байгаагүй байсан л та. Гэхдээ Манхэттенд ажилладаг хүмүүс амьдардаг байсан гэж ойлгож байна. За мөглөөч мэдэх бах Манхэттен гэдэг бол ер нь Нью-Йоркийн хамгийн одоо хөрөнгөтэй өндөр байрлахууд байдаг амар гоё газар шүү дээ. Тэгэхэд бол тэнд амьдардаг хүмүүс л ер нь энд амьдардаг байсан гэсэн үг. За тэгээд яагаад одоо тэгвэл энэ газар маань ийм амар хэцүү газар болчих вэ гэдэгт тэр гурван шалтгаан байгаа. За тэгээд тэр гурван шалтгааныг би өөрөө архитектор хүнийхээ өнцгөөс нь тайлбарлаж өгье. За нэгдүгээр болохоор цагаан арьснуудын нүүдэл буюу white flight гэдэг 1950-аас 60-аад оны хавцаа ер нь дундаж давхаргийн цагаан арьснууд хотын зах руу нүүснээс Брункст голдуу ядуу эргээд үлдэж хоцорсон байдаг. За хоёрдугаарт нь болохоор хурдны замын бүтээн байгуулалт болсон. За энэ болохоор 1963 онд Брункс дүүргийг яг ингээд голоор нь дайруулад хурдны зам барьсан. За үүнээс болоод ер нь юу болдог вэ гэхээр орчин нь бохирдон те тэр шороо тоос за тэгээд ирэнгүүт нөгөө шороо тоос ийм бохир газар чинь болоод ирэхдээ байрны үн унана. За энээс болоод ерөөхдөө бас ингээд амьдрахад хэцүү болсон гэж ойлгож байна. Ер нь тэгээд хот төлөвлөлт оршин суугчдын амьдралыг хэрхэн сүйтгэж болдгийг харуулсан айгүй том тод жишээ болсон л доо. За 3-р нь бол хамгийн аимшигтай нь даатгалын лөөвөр болон галт төмрийн хэрэгүүд болж эхэлсэн. За энэ нь болохоор юу гэсэн үг вэ гэхээр байшингийн эзэд нь одоо унсан нэгэнт үнэн нь унсан байшингаа зархахаас илүүтэйгээр даатгалын мөнгөө авахын тулд зориудаар шатааж эхэлсэн байдаг л да. Тэгээ үүнээс болоод Брункс бол тэр чигтээ одоо нуранг галт төмөр гардаг тийм л одоо гэмт хэргийн талбар болж хувирсан гэсэн үг. За энэ үүнээс болоод юу болох вэ гэхээр ийм асуудалтай газар чи мэдээж баян хүмүүс, сайхан сэтгэлтэй хүмүүс ч гэдэг юм иймэрхүү хүмүүс амьдрахгүй нь ойлгомжтой шүү дээ. Нөгөө Америкт сүүлд ирсэн харууд за тэгэл одоо нөгөө сүүлд ирсэн одоо Италиуд ч гэдэг юм уу тийм хүмүүс амьдрах болсон. За тэгээ үүнээс болоод тухайн үед 1971 он гэхэд Брункст 75 гаруй гэмт хэрэглийн бүлэг буюу ганг үйл ажиллагаа явуулж ирсэн байдаг л да. За тэгээд ер нь бол энэ гангуудаас ерөөхдөө ингээд үүсэж байгаа эхлэн гэж ойлгож байна. За тэгээд түүхэн шатныхаа явцад дараагийнхаа нэг гоё хувьсгал руу ингэж орж эхлэн. За энэ маань яг л одоо хипхоп үүссэнтэй амар чухал зүйл. За тэрийг би мөглөөг маань илүү гоё яриад өгөх болов уу гэж бодож байна. За тэгээд үргэлжлүүлээд мөглөө маань яриад өгөөч ээ. За Bronx гингүүтэл шууд надад нэг зүйл бодогдтыг үзэгчд гэсэн бодож байгаа. Rumble in Bronx гэж Jackie Chan тоглосон маш алдартай кино байдаг. Bronx дэх үн вэ гэдэг тий. Тэн дээр л одоо ер нь Bronx-ийн шүний амьдрал яасан юм баг шууд ингээ харж болно. Ингээл Jackie Chan тэгдэж шүү дээ. Ингээл унтах гал хийжсэн чинь гатаа нэгэл амар шуугилтал юу болоод байгаа гэж харсан чинь ингээ баахан ингээд зогсоол тавьсан машинууд дээр шууд ингээд мотоциклаараа хүмүүс уралдаж муралдаал. Ер нь нилээ тийм шүний амьдрал биш үдээгүй хууль ихтэй ганг бүлэглэлүүд ихтэй гэдгийг шууд эндээс л ингээл харчиж болж байгаа. Тэгээд одоо миний өргөжлүүлж ярих зүйл гэвэл одоо Bronx-ийн инх тайвны хилэлцээр буюу одоо зодооноос соёл руу гэж хэсэг байна. Одоо саяхан болдын ярьсанчлаа 1971 он гэхэд одоо 70 80 гаруй ганг бүлэглэлүүд одоо байсан. Тэдгээр нь одоо бүгд одоо газар нутгийнхаа төлөө бие биентэйгээ цус дайн хийх те годомж бүр одоо хин нэгний мэдэлд те одоо энэ газар хэний мэдлийн газар вэ гэдгийг мэдэхгүй бол тэрийгээ бараг амнасаараа төлөх шахуу тийм л орчин тийм л үе байсан. За тэгтэл яг тэр үед ийм хурцмал байдлын дунд нэгэн үйл явдал болсон. Geto Brothers гэдэг бүлэглэлийн гишүүн Cornel Christian годомжинд бусдын гарт амнасаа алдсан. Тэгээ энгийнийг мэдээ шиг сонсогдож байж болох ч энэ нь одоо тухайн үед бараг дайн дэгдэх ноцтой шалтгаан байсан. Яагаад гэвэл Geto Brothers толгойлогчийн гэхүү дүүн байсан. Тэгэхээр одоо тухайн үед бичигдээгүй тэгээ годомжныхаа хуулиараа нүдийг нүдээр шүдээр ерөөсөө шууд хоорондоо одоо цус урсгах тэгээ бие бинийгээ хөөх илдэх тийм зүйл болох болов гэсэн чинь одоо энэ бүлэглэлийнх нь хүмүүс тэгсэнгүү одоо өдөрдөгчт нь гэх хүмүүс одоо ер нь сууж ярилцаж бодолцоод нэг шийдвэр гаргасан байгаа маш сонирхолтой. Энэ нь Bronx-ийнхаа бүх бүлэглэлийг нэг газарт одоо тий их сургуулийн стадиум биш сургуулийн бие тамирын заа шиг газар ингээд цуглуулж агаад одоо ярилцсан гэсэн байгаа. Ярилцахдаа одоо ямар нэгэн үс хонсон санахгүй зэвсэг инээ дэрэг гэхгүйгээр хэдүүл одоо яаж ингээ бие бинийгээ байнгаж алж хадаад байх вэ? Ямар нэгэн стандарт юм гаргая те бие биенийхээ нутаг дэвсгэрт хамаагүй зөвшөөрлөгөө нэвтрэхгүй бие биендээ хүндэтгэл үзүүлнэ яасан юм болоод инхийн гэрээ шиг юм баг шахуу байгуулж байгаа те. Маш сонирхолтой шинэ зүйл гарч иж байгаа байхгүй юу? За тэгээд энэ нь одоо ерөөсөө хипхопын үүсэл болсон гэж хэлэхэд болно. Яагаад вэ гэхээр одоо бодоод үзээрэй. Ямар нэгэн байдлаар дайн зогсоход юу болдог вэ?
нөгөө залуучуудын чинь байгалийн инстинкттэй нэг нэгэнтэйгээ үзхийг хүсэхтэй ирч хүч нь одоо угаасаа хашаа шалгуулахгүй тэр нь угаасаа арилахгүй шүү дээ. Зүгээр л тэр нь ингээд өөр хэлбэрээр гарч ирж байгаа. Тэр нь л одоо ерөөсөө одоо одоохондоо ингээд маш энгийнээр хэлчихэд ерөөсөө хипхоп гэлч. Энийг өшөө өөрчлүүлээд цааш нь улам дэлгэрэнгүй ярина. За ингээд инх тайвны хилэлцээр зөвхөн дайн зогсоосонгүй ямар нэгэн шин соёлын суурийг тавьсан гэхэд болно. Тэр нь одоо бидний мэдих одоо хипхоп байх нь байна шүү дээ. За ингээд саяны миний ярьсан зүйлээс үргэлжлүүлээд болтойгоо одоо тий хипхопын төрсөн өдөр яг хипхоп нь яаж үссэн бэ гэдгийг илүү дэлгэрэнгүй яриад өгөөч гэж хүсэж байна. За тэгэлгүй яах вэ те. Мөхлөгийн маань ярьж ирсэнчлэн за Бронкст бол инх тайван тогтсноор юу н маш сонирхолтой өөрчлөлт гарч ирсэн байдаг л да. Залуучууд одоо өмнө хэлжсэнчлэг тий бүс нутгаасаа гарах ингэж боломж гарч ирж байгаа. За тэгээ бус дүүргийн залуучуудад чөлөөтэй уулзаад цуглах боломжтой болонгуудаа блок парти гэдэг шин соёл үүссэн байдаг. За блок парти гэхээр юу гэсэн үг гэхээр одоо юу гэдэг манай монголч гэсэндээ юу гэдэг гэр хороолт байж хахад тийм нэг хоосон орон зайдаа ингээд саксны шийд зоогоол тоглоод бүжгэлдэг штэ. Яг тэрний шиг тийм одоо хоосон блокуд одоо нэг гудам байлаа гэхэд нэг гудамын нэг айл нь ингээ хашаагүй байхад тэрийг бол одоо нэг блок гэж ярьж болно л доо. Тэгэхээр тэр блоктой ингээд залуучууд цугладаг байсан гэсэн үг. Үүнтэй холбоотой. За тэгээд хипхоп соёл яг хизээ үүссэн бэ гэдг нь болохоор түүхэнд маш тодорхой тэмдэглэгдсэн байдаг л да. Энэ нь бол одоо үнэхээр гайхалтай. Бусд хөгжмийн урсгал бол энэ баг ингээд боломжгүй шүү дээ. Яг одоо хэдэн сарын хэдэн гэхэд за энэ хипхоп гэдэг урсгал маань хизээ тэгвэл төрсөн өдөр нь гэж үздэг вэ гэвэл 1973 оны 8 сарын 11-ний өдрийг хипхопын төрсөн өдөр гэж үздэг. За яагаад гэвэл энэ өдөр одоо Ямайка гаралтай DJ Kool Herc гэдэг нэгэн одоо DJ шин техникийг дэлхийд танилцуулсан байдаг. За өмнө нь ганцхан пянс тоглуулагчтай байсан болохоор нэг удаа дуусаад нөгөөг нь одоо солих хооронд хөгжим тасарч одоо эвгүй одоо уур амьсгал үүсэж харна шүү дээ тэр оронд. Тим зүйлийг ингээд шийдэх арга нь болохоор DJ Kool Herc хоёр пянс тоглуулагч ашиглаад дууны хөгжим хэсгийг буюу одоо брикийг нь тасралтгүй үргэлжлүүлэн тоглуулах тийм аргыг олдсон. За энийг болохоор юу гэж хэлдэг вэ гэхээр merry go round technique гэж нэрлэдэг юм байлээ. За тэгээд энэ мөчөөс л одоо жинхэнэ шоуд, жинхэнэ хипхоп хэмнэлийн эхлэл эхэлсэн гэж ойлгож болно. За тэгээд үүнтэй зэрэгцээд яалтчгүй одоо энэ маань амар том соёл болоод соёлыг тодорхойлох одоо 4 элемент байдаг. За тэр элементийг маань манай мөнхлөө бас айгуу гоё тайлбарлаад өгөх болов гэж бодож байна. За тэгээ мөнхлөө та шилжүүлье. За түрүүн ерөнхий хипхоп нь яаж үүссэн бэ гэдгийг ярьсан бол одоо хипхопыг нь онцлох бэлэгдэх 4 элементийг нь одоо та нартай хэлж өгье. За ерөнхийдөө сая битүүрийн ярьснаас одоо Бронксийн чинь одоо тэ хоорондоо алалцаал зэвсэг буу бариха болоод байна гэж одоо хэлсэн шүү дээ нэг талаараа. Тэнгүүд хоорондоо юугаар өрсөлдөг болсон бэ гэвэл одоо газар дээр тулдаг гэхүү одоо ямар ч нэгэн цус байхгүйгээр бүжгэлж хоорондоо үзэлцэнэ. Энэ нь одоо бидний мэдгээр break boy буюу b-boying. За тэгээ саяны хэлсэн элементүүд чи одоо ерөөс хипхопын 4 баг нь тэгээ 4 тулах цэг гэж хэлж болно. За тэгээд энэ дөрвөөг ахаад илүү дэлгэрэнгүй яриа. За эхнийх нь сая болтон манд урдсанчлаа DJ хин нэгэн хөгжим тоглохгүй бол бус нь одоо юу хийх вэ тийм үстэй. DJ бол хипхопын одоо амин зүрх гэж хэлэхэд болно. Хоёр дууны завсрыг холбож хүн бүрийг бүжиглүүлэх нь л ерөөсөө DJ-гийн хийдэг гол зүйл. За хоёр дахь сая миний дурдсан B-boy. DJ хөгжмөө тоглоход тэтгэр залуус шалан дээр гарч биеэрээ одоо өөртөө илэрхийлдэг байсан. Үг биш одоо хөдөлгөөнөөрөө. За одоо харин гурав дахь нь MC. MC-г одоо хүмүүс бас рэпер гэж ас андуураад байдаг. MC гэдэг нь одоо юу гэдэг вэ? DJ-ийн хөгжмөө тоглож байхад хүмүүсийг одоо хайплж өгдөг те. За тэгвэл манай дараагийн дуу яасан одоо те. Тэг зүйл өгдөн штэ. Бүгдээрээ гоё байна уу? За бүгдээрээ орилоороо ингээрэ тэгэрэ гэж тэгнэ те. За энийг одоо тий. Энийг одоо MC гэдэг байна. Энэ одоо манай тэр хипхопын 4 элементийн одоо нэг нь байна. За ингээд хипхопыг илэрхийлэх хамгийн сүүлийн 4 дахь элемент нь граффити. Гудамжны урлаг тий. Гудамжинд одоо дуу хоолой байхгүй хүмүүс одоо байдаг. Одоо юу гэдэг дуу өөрсдийнхөө ингээд тий өөрсдийнхөө үзэл байдал нийгмийн одоо тий нийгэмд илэрхийлэх хүсэж байгаа зүйл үлдээхийг хүссэн мессежийг одоо ингээд хүмүүс гудамжинд үлдээж эхэлсэн ямар нэгэн
respect хүндлэх зүйлээч үлдээд юм уу те эсвэл ямар нэгэн эсэргүүцэж байгаа зүйлээч гэдэг юм уу те энийг шууд гарч ирээд хэлэхгүй ч гэсэн үлдээх мессежийг граффитигаар илэрхийлдэг болсон. За ингээд хипхопыг илэрхийлэх ийм дөрвөн баг нь дөрвөн элемент байна. DJ, B-boy, MC, graffiti. Энэ дөрвөн нь нэлээд ингээд нэг ийм том соёл болж байгаа. Тэр соёлыг одоо бид нар өнөөдөр хипхоп гэж нэрлэдэг болсон байх нь байна шүү дээ. Гэхдээ одоо хипхоп гэдэг нэр нь яаж үүссэн бэ гэхээр сонирхолтой. Энийг одоо бас би чамайг гой сонирхолтой тайлбараад өгөх болов гэж бодож байна. За. Тийм. Би бас хипхоп яагаад гарсан юм бол гэдгсэн чинь мөглөө хип гэдэг чинь юу вэ ер нь? Одоо ташаа гэх юм уу те. Ташаа тий. Яг л ер нь зүгээр л тэр нь л яг одоо тэр утгаараа байгаа байхгүй. Одоо юу гэдгийг би болохоор монголоор орчуулах юм бол нэг тийм бөхсөө хөдлөг гэсэн утгатай гэж бараг л орчуулж болох юм шиг санагдаад байгаа байхгүй. За юу болсон бэ гэхээр 1978 онд Cowboy Wiggins гэдэг рэпер ингээд санаачилсан байдаг л да. Тэр нь түүх нь маш сонирхолтой. Cowboy-ийн болохоор нэг найз айр мэд төлөвөө цэрэгт явахаар болсон байт юм байна л да. Тэгсэн чинь манай хүн болохоор чи бол одоо цэргүүдтэйгээ нийлээд хип хоп гэл алхахынтэй гэл одоо нэг шоосон маягтайгаар гэж хэлдэг байсан юм байна л да. За энэ нь болохгүйт нь одоо хип хоп гэл нэг заримжуул чинь нэг үг чинь нэг хаяа ингээд тренд брэнд болчдөг штэ ингээд ам дамжингуудаа яг нэг тийм зүйл болоод дараа нь алдарт одоо Rapper's Delight дуунд энэ үг орсноор одоо дэлхийд даяар түгсэн байдаг. Тэгэхээр маш бас энгийн юмнаас айгүй сонирхолтой байдлаар энэ хипхоп гэдэг үг гарсныг анзаарч болно. Nice. За тэгээ өмнө нь болохоор хипхоп годамжинд дуулдаг одоо тим хөгжим байсан бол одоо хүмүүсийн анхаарлыг татаад бүр биллбордод битгэжээд эхэлсэн байдаг. За тэр дундаа хипхопын түүхэнд маш чухал нэгэн дуу бол The Message гэдэг дуу байдаг. За энийг бол бараг хүн болгон мэднэ. За энэ дуу тухайн үеийн хар арьснуудын нийгмийн байдлыг нууж хаалгүй ил тод хилж өгснөөрөө онцлог байсан. За тэгээд хаягдсан Бронксын бодит төрхийг Америк даяар зарласан хэрэг байсан л та. За юу гэсэн үг гэхээр одоо эн чинь нэг харуудын дүүрэг болохоор юу гэдгийг цагаанууд бол яг энэ хооронд энэ дүүрэгт яг юу болоод байгааг бас сайн мэддэггүй байсан. За үүнийг бод ингээд мессежээр одоо бид нар ингэж амьдардаг юм байна гэх тэр зүйлийг бол маш хатуугаар аягуул сайн хэлж өгсөн байдаг л да. Тэгээ би энийг сонсож байхад яг тийм Монголд нөгөө нэг хүн чанар бидэнд байна уу пом гэдэг нэг яг нэг ийм нэг тийм мессежийг хүргэжсэн тэр дуутай аягуул тийм ойролцоо нэг тийм мэдрэмж төрчихсэн л да. За нэг иймэрхүү юм болсон юм байна да гэж бодож ирсэн. За тэгээ үүний зэрэгдүүгээр бас нэг зүйл нь Америкийн нэг соёл байсан юу байсан бэ гэхээр poetry slam буюу одоо шүлгээр дамжуулалт нийгмийн болж бүтэхгүй байгааг хэлдэг тийм үйл ажиллагаанууд амар идэвхжиж эхэлсэн байдаг л да. Ядуугаар зүүн Америкт бол маш их эрчийг авсан байдаг. За ингээд 1981 оны 8 дугаар сард хипхоп Америкийг бүрэн эзлэх нэгэн том үсрэлт болсон байдаг. За энэ бол MTV нэгдсэн үйл явдал болсон. За MTV бол одоо зөвхөн хипхопч биш те хөгжим дэлхийд тарахад бол асар том үүрэг гүйцэтгэсэн хэрэгсэл болсон шүү дээ. За тэгээ MTV гарч ирснээр хипхоп зөвхөн одоо сонсдог биш зурагтаар хардаг соёл болж өөрчлөсөн байдаг л да. За тэгээ энэ үед хипхопыг дэлхийд дахинд жинхэнэ утгаар нь таниулсан домогт хамтлаг бол яалтчгүй одоо Run DMC байдаг. За тэдний хамгийн анхны клиптэй хипхоп дуу бол Rickbox гэдэг дуу байдаг. Rockbox гэдэг дуу байдаг. За тэгээд Racing Hell гэдэг цомгоороо ердөө 1 жилийн дотор одоо 3.1 сая борлуулалт хийж чадсан байх жишээний те. Ингээд ийм том одоо амжилтыг олсон байгаа. За тэгээд Run DMC-гийн тухайд бол үргэлжлүүлээд аюулгүй сонирхолтой зүйлүүд их байгаа. Тийм болохоор тэрийг бол би бас ярьж яхаар мөнхлөө маань яриад өгвөл бас илүү сонирхолтой байх юм болов уу гэж бодож байна. За тэгэхээр Run DMC-гийн тухай ярьж байгаа бол одоо зөвхөн хөгжмөөр нь зогсох аргагүй. Тэгэхээр яагаад вэ гэхээр одоо ерөнхийдөө хипхопт 2 дахь хувьсгалыг хийсэн гэж хэлэхэд болно. Ер нь хипхопч одоо сонсдог төрлийн зүйл байгаад байсан бол энэ нь одоо юу гэдэг бас зөвхөн сонсдог биш нүдний ч гэсэн хувьсгал хардаг зүйл болсон байгаа. Тэгээд ер нь бодоод үзэлтэй одоо тайзан дээр гарч ирэхдээ одоо ингээд том малгайтай тий хавтгай малгайтай хүзүүндээ бүдүүн гинжтэй тэмүүтэй юу гэдэг юм пүүзтэй тий ерөөсөө л одоо пүүз гэдэг чинь тухайн үед спортын нэг тийм бэлгэдэл илэрхийлэл зүйл байсан бол эндээс эхлээд одоо спопын салшгүй нэг хэсэг болж байгаа.
Тэгээ хүмүүс тэднийг бас ингээд мэдээж дөөрэж эхэлж байгаа ингээд малгайг нь гинжиг нь тэгээ пүүзийг нь дөөрөөгаал одоо хипхопын ерөнхий ингээд дүрийг ингээд бий болгож байгаа. Тэгээд хипхопчдод зөвхөн дуу биш бүхэл бүтэн ингээд харагдах байдал стайл болж хувирч байгаа. Тэгэд тэдний My Adidas гэдэг дуу байдаг. Тэгээ пүүзэнд зориулсан дуу. Тэгээд энэ нь яг мэдээж санаа нь бол амар ингээд гоё ч гэсэн дараа нь өвөр дагавар үйлэл нь бүр илүү гайхалтай байсан гэж хэлж болно. Тэр дуу гарсны дараа Adidas компани Randy MC-тэй маш их мөнгөний гэрээ байгуулсан. Тэгээд тухайн үед ийм их мөнгөний гэрээ байгуулсан гэдэг нь бас маш их тэг баг хувьсч шиг шахуу зүйл байсан гэж хэлж болно. Тэнгүүтээ хипхоп нь бас зах зээл нь ч гэсэн нэлээд томорж байгааг бас харуулсан зүйл болж байгаа. Ингээд тэдний одоо тий хийсэн зүйл нь хипхопыг зөвхөн чагнадаг зүйл биш бас өмсдөг, харддаг ингээд тий амьдралын ингээд лайфстайл шахуу зүйл болгож өөрчлөсөн гэж одоо хэлэхэд болно. За яг энэ үед болохоор 1988 оны 8 дугаар сард хипхопыг дэлхийд даяар сурталчилсан одоо хамгийн том нэвтрүүлэг татагдаж эхэлсэн байдаг л за. Энэ бол одоо домогт Yo MBT Raps байсан. За энэ нэвтрүүлэг гарснаар Bronx-ийн гудамжны хөгжим зөвхөн Америк биш те Европ, Аз гээд дэлхийн өнцөг булан бүрт хүрч эхэлсэн. За залуус сургалтынхаа өмнө суугаад хамгийн сүүлийн үеийн рэп клипүүдийг үзээд за хипхоп соёлоор амьсгаж эхэлсэн гэж ойлгож болно. За тэгээд бидний өнөөдрийн яриад байгаа одоо Randy MC-гийн Pooz, Tom Ginch за энэ бүх зүйл үйл явдлууд одоо Yo MBT Raps гэдэг нэвтрүүлгээр дамжаад дэлхийн соёл болж хувирсан гэж ойлгож байна. За тэгэл одоо яг юу гэсэн үг юм те Европ руу орж ирэл, манайх руу орж ирэл яг энэ нэг өргөн гинж, өргөн өмөд гэдэг чинь яг ингээд орж ирснийг ингээд анзаарч болно. За тэгээд үүнээс хойш бол яг уу хипхоп бас дараагийнхаа шатны бас амар том зүйл рүү орно. За тэгтээ энийг би ярихаар илүү мөнхлөө маань ярьсан дээр болов уу гэж бодож байна. Яагаад тэгэхээр мөнхлөөг би анзаараад хахад бол ер нь баруунны Америкийн баруун иргэний хипхопод нэлээд тийм дуртай байрын юм болов уу гэж анзаараад байдаг. Би бол зүүн иргэний хүн. Оригинал хипхопыг бол сонсдог хүн. За тэгж хэлээд ямарсан дайрсан байдалтайгаар мөнхлөө рүүгээ шилжүүлж байна. За тэгэхээр одоо миний ярих байгаа зүйл болохоор баруун ирэг ба gangster rap Compton-ы дуу хоолой гэсэн хэсэг байна. За тэгээд хоёулаа бол түрүүнээс хойш Нью-Йоркийн түүхийг ярьлаа. Bronx, Randy MC, MTV гэх тэ. Тэгээд хипхоп бол зөвхөн ингээд нэг дүүрэг, нэг хотын зүйл биш. Тэгээд баруун тишээ харвал нэгэн бүр шинэхэн хүч төржээлээ. За тэгээд илүү ширүүн, илүү хурц, илүү бухимдсан дуу хоолойтой. Тэр дуу хоолой Лос Анжелесийн Compton гэдэг дүүргээс гарч ирсэн. Compton гэдэг нэрийг сонсоод одоо ойлгомжтой мэдэрдэг нэг зүйл байдаг. Аюул одоо ядуурлах, гудамжны бичгтэйгөө хуйлууд зэрэг. Тухайн үеийн одоо харт амхны бүр байр байдал, замбраагүй болж бүлэглэлүүд гудамж бүрийг хянж цагдаа нар бас хар арьстай өнгө арьсны үзлийг бас маш их ингээд дэлгэрүүлсэн гэх юм аа. Юу гэдэг те. Тиймэрхүү зүйлийг маш ихээр гаргадаг байсан. Арьс өнгөний үзэл одоо те маш хурцтмал байдалтай байсан. Тэгээ энгийн нэг залуу арьс өнгнөөсөө болоод гудамжаар зүгээр алхахад л маш эрсдэлтэй байсан орчоо. Тийм үе. Яг тэр орчинд өссөн залуус нийлээд нэг хамтлаг байгуулсан. Тэр хамтлагийн нэр нь NWA буюу Niggas with Attitudes. За. Тэгээ энийг одоо ярихаар сонирхолтой байна. Тэгээ энэ бол уг нь бол маш өөрөг маш том сэдв болно. Гэхдээ мэдээж яг энэ ритм алдахгүй тулд айлуулах бас нуршчихгүй ярий. За тэгээд тэдний дунд одоо байсан төлөөллүүдийг зах зугаас нь дуртахад Dr. Dre, тэ Ice Cube, одоо Eazy-E буюу одоо gangster rap-ийн загалмаасан эцэг гэх хүмүүс байна. Тэгэхэд студид орж бичлэг хийхдээ ямар нэгэн тэ гоёл жимлэл инээдрээ гэхгүй яг л одоо өөрсдийн бидэрсэн харсан зүйлээ шууд тэр дор ингээ буулгадаг байсан. Тэр шулуун байдал нь одоо тэгээ хожмоо gangster rap гэх одоо шинэ урсгал болж хөгжсөн байгаамаа. За тэгээд NWA-г ойлгохын тулд нэгэн түүхийг бас мэдэх хэрэгтэй зайлшгүй. За тэр хэргийг ярьж өгье тавханд. За юу болсон бэ гэхээр Rodney Glenn King гэдэг залуугийн үйл явдал. За энэ бол согтуугаар машин барьсан бариад явж байхад цагдаа нар саадуулахдаа бороохой за гар хүлгээд ер нь бүх юмаа ашиглаад аимшигтай гар зодсон байдаг. За энэ бичлэг олон нийтэд цацагдаад бүр шүүхтээр очисон ч гэсэндээ яг үүндээ шүүх цагдаагийг нь буруугүй гэж үтсэн байдаг. За тэгээ үүнээс болоод хараа арестнууд
арьс өнгөөр ялгуурлан гадуурхалт шүүх засаглал нь хүртэл ийм шудраг бус байдалтай байна штэ гэсэн байдлаар маш том бослого гаргасан. За энийг бол бараг л бүхэн мэдэх бах та LA-ийн бослого гэж байдаг. За энэ бослогын үеэр бүр 50 гаруй хүн алагдсан байдаг. За яг энэ үед гадуурхагдсан иргэдийн дуу хоолой маш хатуу маш ширүүн байдлаар гарч ирсэн байдаг. За үүний нэг төлөөлөл бол ялчгүй NWA-ийн дуу байсан. За тэр ямар дуу байсан бэ гэхээр Fuck the Police гэдэг дуу байсан. За энэ нэг зүгээр дуу хүмүүс хэлж байгаагаар болохоор юу гэж дүгнэдэг вэ гэхээр зүгээр нэг дуу биш байсан. Энэ бол нийгмийн асар том хөдөлгөөнд уриалсан тийм лозон маягийн зүйл байсан юм а гэж дүгнсэн байдаг л да. За ингээд гангстер рэп гэдэг байгаа энэ урсгал маань зөвхөн хар арьс залууш биш бас цагаан арьстай хүүхдүүдийг ч бас маш ихээр татахаар болсон байдаг. За энэ нь бол ойлгомжтой шүү дээ. Яагаад тэгэхээр би нэг юу гэж бодож байсан бэхээр одоо би багтаа юу гэдгийг те жигийн дууг одоо пэгэр гэсэн дуу байдаг шүү дээ. Тэр дууг ингээ амар сонсдог. Тэгээ тэр дууг сонсож байхдаа нэг тийм кул мэдрэмж авдаг ч юм уу те. Би бол ийм амар лагмак гэж нэг тийм мэдрэмж аваад байдаг ус. Яг үүнтэй адилхан нөгөө хатуу байгаа зуунууд үгнүүд нь бас энэ цагаан арьстай хүмүүст айгүй тийм одоо тийм кул байдлыг мэдрэмжийг төрүүлээд бүр амар сайн галыг авсан юм байлээ л дээ. За гэвч мэдээж яг ийм байдалд бол хин дургу байх вэ гэхээр томчууд болон эрх баригчид дургу байсан. За үүний үр дүнд бол бүр FBI буюу холбооны мөрдөх төвчөөс NWA хамтлагт одоо албан ёсны сануулга хүртэл ирж байсан. За бүр радио станцуудаар хүртэл одоо бохир үхтэй дуунуудыг цензурдаа хипхоп хамтлагуудыг шалгах хэрэгтэй гэсэн одоо лозунгууд явж эхэлсэн байдаг. За тэр үед одоо Америкийн хөгжмийн холбооноос хүчирхийлэл хар тамхи за хараалтай дуунуудад зориулдаг нэгэн тусгай тэмдэглэгийг наах болсон. За тэрийг бол маш сайн мөнхлөө маш сайн мэдж байгаа байх гэж бодож байна. За тэр маань юу вэ? Яа одоо юу гэдэг CD-нүүд төр байдаг шүү дээ. Юу норж идэг вэ? Parental Advisory гэдэг эцэг эхийн хараа хяналтанд үзээрэй гэдэг. Тэгээ онцгой тусгай контент гэдэг шүү дээ. Дааж тэгээд нөгөө яадаг та ямар нэг зүйлийг хориглонгууд улам илүү сонирхлын нүдүүд шиг одоо чи ч гэсэн үгсээ үргэлжлүүлээд ярих байлгүй. Яг үнэ. Тэг яалт ч одоо бүр сонирхлыг нь бити үзээрэй гэсэн юм бол тийм тактиктэй байсан чинь бүр 20-тай үйлс чинь угаасаа л илүү л явдаг штэ. Тэгээ бүр сүултээ юу басан бэ гэхээр маркетингийнхэн том хэрэгсэл болоод хувирсан байдаг. За ингээд 1989 онд нэгэн шуугантай үйл явдал болтгоо. За тэр нь юу болсон бэ гэхээр NWA хамтлаг тухайн үедээ хамгийн их одоо гэмт хэрэг хүчирхийллээр алдартай байсан хот болох Детройтэд тоглолтоо хийдэг. За цагдаа нар тэднийг болохоор одоо энэ Fuck the Police гэдэг дуугаа болохоор дуулахыг нь хатуу хоригдсан байсан ч гэсэндээ тэд нар бүр тайзан дээр гарч ирэнгүүтээ шууд дуулаад эхэлдэг л дээ. За тэг үүнээс болоод цагдаа нар бүр буун дуу гаргаад тоглолтыг хүчээр тараадаг. За хамтгийнхныг бүр баривчлах гэж хүртэл оролцсон байдаг. Гэхдээ энэ бүхнийг одоо хүн бүхэн харж байгаа штэ. Яалтч одоо хипхопыг улам хүчрхжүүлэх. За дээрэс нь залуусын дуу хоолойг хинч зогсоож чадахгүй гэдгийг одоо дэлхийд даяар харуулсан том үйл явдал болж хувирсан байдаг. За ингээд хипхоп нэгэнтээ одоо байр сураа оллоо. Одоо цаашаа юу болох вэ гэдгийг манай мөнхлөө маань ярьж өгнө. За тэгээ. Сая дурдахад тэр Fuck the Police гэдэг юу одоо хүмүүс бол ихэнх нь бас үзсэн баг тэр нөгөө Straight Out of Compton гэдэг нөгөө юу NWA-ийн biopic кино. Тэр бол маш гоё кино, үзэх бүр маш урамтай, маш чанартай. Тэр кино үзэхэд тэрэн дээрээс дүрсэлсэн байгаа нь амар гоё л гэдэг л да. Fuck the Police гэдэг бүгд ингээл юу дундуур өнөстэй шивэргүүл. Тэрийг бас ахаа үзэх санагдчихлаа. Яг сая эсгийг ярихад. За тэгээд миний одоо эндээс аваад үргэлжлүүлэх хэсэг бол Zumba баруун иргэн дайн буюу Tupac ба Biggie гэдэг хэсэг байна. За маш сонирхолтой. Мэдээж бид хоёр ингээд яг онцлог том зүйлсийг л онцлоо явж байгаа шүү дээ. За хипхоп одоо 80-аад оны сүүлээр дэлхийд танигдаж 90-ад оны ихээр бүр хамгийн дээцэгтээ хурж байсан гэж хэлэхэд болно. Гэтэ яг энэ үед дотроос нэгэн том хагарал үүссэн. Зүүн эрэг ба баруун эрэг Нью-Йорк болон Лос Анжелес хоёр урсгалд одоо хоёр философи бие биенээ үл тоомсорлж эхэлсэн. Зүүн эргийг хэн төлөөлж байсан бэ гэвэл за нэг нэр дуртай. Тэр нь The Notorious B.I.G. буюу Biggie Smalls. Brooklyn-ээс гаралтай, өгөндөө ухаантай, өгүүлэмжиндээ гүнзгий. Харин баруун эргийг хэн төлөөлж байсан бэ гэвэл Tupac Shakur. Compton-аас гаралтай бичгэлээ баруун эргийн дуу хоолой болсон. Уур хилэн, утга, яруу найраг хоёрыг нэгтгэсэн хүн. Хоёулаа авьяаслаг, хоёулаа хип-хопын нүүр царай. Тэгвэл яагаад дайснууд болсон бэ?
1991 он Нью-Йоркийн рэпер Teen Dog Fuck Compton гэдэг дуу гаргасан. Одоо шулуухан бүдүүлэг одоо баруурыг доромжилсан өнгө аястай тий. Talking about niggas from Compton. They're no comping, they truly ain't stomping. Tim Dog. Юу гэдэг нь бид нар original гэдэг ямар нэгэн тиймэрхүү өнгө аясыг шигтгсэн. Тэгэд энэ бол одоо анхны нэг нодралтай гэж хэлэхэд болно. Тэгээд эндээс шууд үргэлжлүүлээд одоо яг гол цэгийг ярихад хамгийн том эргэлт нь 1994 оны 11 сарын 30-нд болсон. Энэ нь Tupac Manhattan-ы нэгэн барилгад орж явтал үл мэддэг залуус түүн рүү дайрч бүр 5 удаа бууцсан явдал гарсан. Харин азар Tupac амьд үлдсэн. Гэтэ энэ хэрэг нь мэдээж Tupac амьд үлдснээр зогсохгүй тэгэл улам л одоо юу гэдэг Tupac бол өөрлөө ингэж довтлсон юу одоо төлөвлөгөөтэй л гэж үзэж байгаа шүү дээ. Магадгүй энэ төлөвлөгөөний ард нь Biggie байсан гэж үзээд ер нь энэ хоёрын ингээд сөргөлдөө улам ингэж ширүүлсэн байгаа. За тэгээд мэдээж тэд нар одоо юу шүү бууш идэм гэхгүй ерөнхийдөө бас тухайн үед нэгэн тал одоо медиа бас хөгжсөн байсан болохоор одоо хоорондоо дисээр одоо зодтолж гинэ гэж хэлэхэд баг тий буруудахгүй тий намайг 5 удаад алж чадсангүй нэ тэрэ гэл одоо Tupac дийслэхэд би гэж гисэн зүгээр суухгүй бас хариуг нь өгч жишээнэ. Тэгээ хоёр рэприйн хооронд болж байсан дуугаар хийсэн дайн аажмаар одоо дааж бодит аюул болж хувирсан. Тэр нь одоо юу вэ гэхээр 1996 оны 9 сарын 7-нд Tupac Las Vegas боксинг тоглолт үзээд дуусаад явж байгаа хоорондоо машинд буудуулж одоо улмаар 25 наснда л таалт өгсөн байдаг. Хипхопын дайн хамгийн одоо гашуун үнээр тэ одоо ийм зүйл болсон. Тэгээд үүнээсээ удаачгүй Biggie мөн Лос Анжелес яг ижил байдлаар буудуулж амиа алдсан. Одоо хамгийн том авиас хамгийн том нүүр зэрэг дуу хоолой ердөө 25 26 наснда ингээл дууссан. Эндээс одоо нэг асуулт гарч ирж байна л да. Тэр нь юу вэ гэхээр хипхопт нөхөж болшгүй ийм том гарц тохиолоо. Тэгэхээр энэ хипхоп гэдэг жанр нь хумигдах уу, яах вэ гэдэг асуулт. За тэгэхээр Biggie-гийн төгсгөлийг одоо үргэлжлүүлээд энэ нь юуг авчирсан бэ гэдгийг болд маань бас ярьж өгөөч гэж бодож байна. За тийм би үргэлжлүүлээд бас ярихад Tupac-ийг нас барсны дараа бол яалтч удаа Biggie-г бол амар буруутгах гэсэн шүү дээ. Тэгсэн чинь өөх нь 6 сарын дараа өөд болчихж байгаа нь тий. Тэгээ ингээд тэнгуүтээ одоо юу гэдгийг одоо яг мөхлөчсөндөө мэдчихэл байгаа. Tupac-ийг яг үндэ буудсан хүн нь бол баригдсан шүү дээ. Гэхдээ яг үндэ захиалсагсан хүн нь яг Biggie-ийн талын хүн байсан уу эсвэл хэн байсан гэдг нь бол асар одоо том сэдв учраас хоёлаас хүмүүс бас сонирхож байгаа юм чи ийм гоё сэдвийг ийм богинохан ярьчлаа да гэсэн байдлаар хандаж магадгүй тий. Тийм болохоор хоёлаас нэг дараалтаа тааруулаад ингэж ярьж байгаа шүү гэдгийг дурдаад за би үргэлжлүүлээ. За яг үүний дараа бол одоо Biggie-г өөд басны дараа бол Puff Daddy-г хүн болгоо одоо мэддэг болсон баха саяны хэрэгээс болоод. За Biggie-д зориулаад нэгэн том дуу гаргасан. Тэр бол дэлхийн нийтэд хит болсон. За бүгд мэднэ энийг. I'll be missing you гэдэг дуу байсан. За энэ дуу болохоор 1997 онд Billboard-д бүр 11-7 хоног дараалан 1-р байрт жагссан байдаг. За гэхдээ энэ дуунд нэгэн сонирхолтой асуудал байсан нь болохоор ремейк болон сэмплингийн тухай байсан. За энэ дуу болохоор анх The Police хамтлагийн Every Breath You Take гэдэг дуунд гардаг одоо аяыг нь ашигласан байгаа байхгүй юу? За үүнээс үүдээд ер нь зохиогчийн эрх буюу копирайтын томоохон марга гарсан байдаг. За энэ үеэс эхлээ ер нь хипхоп хөгжимд бусдын аяыг ашиглахдаа зохиогчийн эрхийг нь бас хуваалцах, дээрэс нь албан ёсны зөвшөөрөл авах асуудал маш чухал болж эхэлсэн гэж ойлгож байна. За яг өмнө нь бол юу гэдгийг хипхопын соёлд болохоор ремейк болон сэмплинг одоо бусдын дуун дээр ингэж хийх асуудал бол ер нь угаасаа байдаг байсан. Гэхдээ энэ бол дуун дээр бол яалтчгүй бүр асар их мөнгөний асуудал гараад ирж байгаа тийм болохоор бол цэгцлэхээс сур аргагүй байдал үүсэж байгаа юм байлээ. Тэгээд хамгийн сонирхолтой зүйл нь бас юу бодогдчихсэн бэ гэхээр энэ одоо маргаанаас өмнөх үед одоо энэ ремейк буюу сэмплинг хийгээд ингээд хүний аяыг ашигласан зүйл бол баг уучлагдаж болох ч гэсэндээ тэрнээс хойшхыг бол бас уучлж болохгүй гэсэн тийм зүйлийг одоо хөгжим судлаачид ярьдаг юм байлээ. Тэрийг бас би хүмүүстээ бас хэлэх юм бол сонирхолтой байх юм болов уу гэж бодож байна л та. За тэгээд хипхоп бол хөгжөөд ингээ бүр амар том эн чинь хөгжил болоод хөгжил нь цаашаа явдгаараа явж байгаа шүү дээ. Тэгээд
үүний дараагийн бас том өөрчлөлт болон шин салхийг авчирсан нэг хүн гарч ирсэн. За тэр хүнийг бол хүн болгон мэднэ. Тэгээ энэ хүнийг хэн байсан бэ? За тэрнээс хойш юу болсон бэ гэдгийг яриад өгөөч ээ. За тэгэд ерөнхий бит хоёрын яриа те дуусах тал руугаа хандж байгаа. За Tupac Bigger-ийн үлдээсэн хоосоо орон зай хипхопыг одоо дуусгах уу яах уу гэжсэн бол нэгэндээ хипхоп маань бол ирчийг авчихсан байсан. Шин дуу олгооч гэсэн хайцсан байсан. Тэр дуу хоолой Детройдоос гарч ирсэн. Цагаан хайртай ядуусын хороолд өссөн. Ганц би ээжтэйг амьдарч байсан энгийн нэгэн залуу хүү байгаа. За одоо хүүгүй. Тэр болохоор Marshall Mathers буюу одоо дэлхийд түүнийг Eminem гэдэг нэрээр мэднэ. Тэрээр анх гарч ирэхэд хипхоп одоо эргэлзээ гэж хэлэхэд болно. Яагаад гэвэл хипхоп гэдэг чинь ерөөсөө л харуудын хөгжим, харуудын зүйл, тэдний л зүйл. Ямар нэгэн цагаан хайртай хүн оролдох зүйл биш гэдэг одоо баг байр суурь байгаа. Тэгэд үнэхээр одоо оролдъё гэсэн чинь энэ цагаан хайртай хүн хийж чадах уу? Тэр энэ тэ соёлоо ойлгож гин үү гэдэг асуулт ч гэсэн гарч ирж байгаа. Гэхдээ одоо тухайн үед бас нөгөө тийм яг юу гэдэг чинь одоо ч гэсэн үнэтэй тэ real бай мэ яасан миний гинж тэдэн сая яасан ийсэн миний машин шиг юу гэдэг тэ. Тэсэн чинь нөгөө жоохон real гэдэг зүйлээ алдсан тэ юу тэ. Одоо нөгөө Eminem-ийн тоглосон 8 Mile кино минь дээр ч гэсэн гардаг л да. Тэ. Real гэдэг зүйлээ алдсан. Тэгэхэд Eminem-ээс юу харагдсан бэ гэхээр Eminem ерөөсөө л яг хипхоп гэдэг зүйл чинь өөрсдийнхөө ингээд түүхийг гоё өвлөх ёстой байтал тэр зүйлээ жоохон алдах гэдсэн бол Eminem-д яг л тэр зүйл амин сүнсэн одоо байсан гэж хэлэхэд болно. Тэгээд Eminem-ийг хин одоо илрүүлсэн бэ гэвэл одоо шууд одоо бас хурангуу гарлаж байна. Энийг бол шууд Dr. Dre Eminem-ийн потенциалыг хараад Eminem-тэй ер нь хамтарч ажиллахаар болсон. Тэгээ Eminem ч потенциалоо гаргаж ирээд дэлхийд дахиндаа алдартай тий уран бүтээлч болсон шүү дээ. Тэгээ Detroit-ийн хүйтэн гудамжинд өссөн ядуурлыг мэдэрсэн гэр оронгүй болох айцыг амсан. Тэр туршлага нь үнэн байсан болохоор л ийм болсон гэж ер нь тий хэлж тодорхойлж болохоор байгаа. Тэгээ ямар нэгэн энэ хипхоп гэдэг зүйл чинь зөвхөн нэг арьс өнгө нэг газар нэг улсаар хариалагдах зүйл ер нь хэдийнэ биш болсон. Тэгээд Eminem ч дэлхийд танигдаад Rolling Stone сэтгүүл дээр түүнийг хипхопын хаан гэж нэрлэж байсан. Grammy-гийн тайз, бүр Oscar-ийн тайз гэд бүгд дээр гарсан. Хипхоп бол одоо Bronx-ийн гудамжнаас гарч дэлхийн хамгийн нэр хүндтэй тайзуудыг эзэлсэн үгээрээ. Ингээд одоо ер нь ярианыхаа төгсгөлд 2022 оны Super Bowl-ыг дурдъя. Одоо Америкийн гэлтгүүд дэлхийн хамгийн том хүмүүсийн ингээд анхаарлаа хандуулдаг том үйл ажиллагаа ивентүүдийн нэг. Үүний одоо Halftime Show-ны тайзан дээр Dr. Dre, Snoop Dogg, Eminem, Mary J. Blige, Kendrick Lamar зэрэг төлөөллүүд нэгэн тайзан дээр гарч Lose Yourself цуурайтаж ус эхэлсэн. Тэр мөчид дэлхийн хэдэн зуун сая хүн нэгэн зэрэг нэг зүйлийг одоо мэдэрсэн. Хипхоп бол хэдийнэ хүн төрөлхтнийг бас илэрхийлэх нэгэн том урсгал нийтлэг дуу хоолой болцсон байна гэдгийг хүлээн зөвшөөрөхөөс өөр ингээ аргагүй болж байгаа. За ингээд бид нар одоо маш урт аялал хийлээгүй одоо эн чинь ер нь 50-аад жилийн л шахуу бараг түүхийг ярьж байгаа шүү дээ. Ийм зүйл одоо ерөөхдөө болсон байна. Магадгүй одоо юу гэдгийг Eminem-ийн тухай ярьлаа гэхэд л хоёлаа баг одоо юу гэдгийг үр цайдал ярих боломж байна те. Бүр ингээд хичнээн цагаарч ярьж болж байна. За тэгээд одоо дээрэс нь юу гэдгийг энэ хипхопт бүр үнэхээр бүр одоо нэг хипхопчд байгаа шүү дээ. Бүр ингээд баа байгуу мэддэг хүмүүс байхад за энийг ягаа ярьсангүй, тэрийг ягаа ярьсангүй одоо юу гэдгийг том зүйлүүдээ Kanye West гэдэг юм уу эдгээр чинь том зүйлийг авчирсан хүмүүс шүү дээ. Гэхдээ бол яалтчгүй одоо бүгдийг ярих одоо боломж нь бас байхгүй. За дээрэс нь илүү зэгцтэй байдлаар хүрхийг бол илүү бит хоёр зорьсон байгаа. Дээрэс нь надад бодогдож байгаа зүйл нь юу вэ гэхээр сүүлд гарсныг бол тэгтээ тэргүй бид нарт айгүй ойрхон байгаа болохоор уусаал амьдралынхаа ирэхээр ингээд сонсоод явж байгаа болохоор айгүй ойлгох гээд амар байгаа. Тийм болохоор яг өмнөх зүйлүүдийг айгүй гоё зэгцлээд ингээд явчих юм бол гоё юм болов уу гэж бодогдлоо. За мөглөөд маань ингээд подкастаа хийгээд хипхопын тухай ярихад юу бодогдов? За дээрэс нь тийм илүү тийм ойлгосон зүйлч гэдэг юм уу нэг тийм сонирхолтой байсан талыг нь ярьж өгвөл. Одоо энийг хийж байгаа сэтгэл үнэхэр гоё юм. Яагаад гэвэл бид тээр ингээд подкастаа эхлээд удаагүй байгаа. Ингээ гоё сэдвүүдийн ингээд тэ өвсөн түүх ерөнхий сэдвүүдийг гоё эхлээд ярьж байгаа. Дараа нь үзэгчд маань ч гэсэн бид төрийн яриа өнгө ястай ингээд гоё таарад
олон илүү цаашаа сонсохыг хүсдэг болвол магадгүй NWA-ийн талаар илүү дэлгэрэнгүй ярих тий. Эсвэл Eminem-ийн талаар илүү дэлгэрэнгүй гоё ингээд урт ярих ч гэх юм уу. Тиймэрхүү зүйлүүд бол чөлөөтэй та бүхэн комментоо сайхан үлдээгээрэй. Тэр одоо ярил одоо үргэлжлүүлээд бас K-pop-ийг ч гэсэн ярих хүсэл байна. Яагаад гэвэл K-pop-ийг ч гэсэн одоо ярил одоо тий баабээгөө мэднэ гэж хэлэхэд бол нэх буруутахгүй. Одоо сүүлийн үеийн K-pop-ыг бол алгаслаа гэж бодъё. Гэхдээ үүссэн нь ахуулаад те 1-р үе, 2-р үе, 3-р үе юу байдгийг анх яаж үүссэн, ямар эргэлтийн зэгүүд те яг юу юунд culture ямар ингээд соёлын юу гэдэг те хувьсэл entertainment-д юу явж ирсэн гэдэг талаар ч гэсэн ярих одоо сонирхол байна. Чамааг бас юу гэж бодож байна гэсэн. Nice. Надад бол маш сонирхолтой санагдаж байна. Илүү бас гэхдээ ойлгох ч гэсэн энэ дотроо ч гэсэн бас юу гэдэг нэг л хамтгийг аваад маш ихээр ярьж болох ч гэсэн эхлээд туйлаа подкаста ингээд гой-гоёор ингээд ерөнхий сэдвүүдийг гоё авч ярилцаад дараа нь үзэгчдийнхээ санал сэтгэлийг сонсож аваад олон мэлгийн үдэлгэрэнгүй ярьдаг ч юм уу тийм. Тийм яг үнэ. Тэг бас айгүй гоё хоёлоо бас айгүй зэгцтэй явчлаа гэж бодож байна л. Ягаад тэгэхээр K-pop ч бас хип-хопыг оруулахгүй байж болохгүй шүү дээ. Тийм болохоор бас айгүй гоё дараалалаараа бас гоё болох юм болов уу гэж бодож байна. Тийм болохоор K-pop ярихад бол надад бас маш сонирхолтой байх болов уу гэж бодож байна. За тэгээ та бүхэн бас хурдан хийгээрэй гэж хүсвэл тэгээ тий лайкаар дараарай. Сэтгэлдээ үлдээгээрэй. Бид өөр бас подкаста хитрхи хурдан хийчихэж байна. Та хоёр зөв нуршихад бас болноо тий. Тийм удаан хийхэд бол нэг хамаагүй гоёо гэж байвал бас тэрийг ч гэсэн сайхан үлдээгээрэй. Бид өөр бас цэгцтэй байхын тулд энийг удаа жоохон хурдан явчих шиг боллоо тий. Харин тэг шиг боллоо тий. За дуусгаал үзье ямар хөө юм болох нь харъя. За өнөөдрийн контент бол гоё байлаа. Чам ч гэсэн гоё л гэсэн юм шиг шүү дээ. Оо янз. За тэгвэл хоёлаа ингээд энэ удаагийн бичлэгээ өндөрлөх үү. За тэгээд тэгвэл манайха та нар комент үлдээгээрэй. Дараагийн удаа K-pop-оор уулзнаа гэж бодож байна.